Фрэнк гээд эр Биллийн барьсан зомбины хүрхэнд ороод ирнэ. Ганцаараа ингэж удаад зэрлэг шигээ шахсан Билл маань хөөрхийг өрөвдөж гэртээ оруулж хоолоор дайлнаа. Гэхдээ тэгэд энэ үеэр манай хоёр чинь жан жан болоо явчихнаа. Нөгөө сүртэй тосгоны удирдагч маань уурандаа Элигээр энэ оройн хоолыг хийнэ гэж авч байна. Тийм амархан оройн хоол болно гэж юу ч байх вэ? Торноос гарахаараа Эли маань хазаад авд юм гоцтой. Тэгээд толгойн ажилтны юм хойно би халдвартай, одоо чи халдвартай гээл нөгөөдүүл нь хэсэг манарнаа. Үгүй тэгээ эцэст нь Эли маань бүгдийг нь цус нүжтэй нь холиод уулаа юм төмөр дундаас гараад ирлээ шүү. Хагалгааны үеэр Эли үхэж магадгүй. Үгүй тэглээч тэгээд өөр ямар ч арга байхгүй гэж авд юм да. Элийг төрсөн охин шигээ хайрлаж хамгаалдаг болсон Жо маань юу гээл хараа сууж байгаа вэ? Тэмцэн шүү дээ. Дэлхий сүйрэх нь хамаагүй охин байхад л болно гэдэг аав байгаа юм да ер нь бол. Ер нь Элигийн төлөө дэлхий сүйрүүлэх аав ажээ. Шүү. Харин Монгол үзэгчид маань дуу дүрсний өндөр чанартай аль биесны эрхтэйгээр гол нь бүр эх хэл дээрээ дэлхийн нээлттэй зэрэгцэн тухайн 7 хоногт Univision-ы HBO багцаас үзэх боломжтой болжээ. Дэлхийд даяараа 7 хоногт нэг анги цацагдаад явах ба нийтдээ ердөө 7хан ангитай гэсэн шүү. Бужигнуулаад дуусгана дээ.